орчинд хүний хамгаалалт тухай хуулийг бол концепцийн хувьд дэмжиж байна. А тэгвэл энэ хууль маань хүний үзэл бодлыг илэрхийлэх эрхчлөө заман одоо ялгарлан гадуурхахгүй байх эрхчлөө хоёрын одоо зааг дээр буюу энэ хоёр эрхлэг хоёулангийн тэгш харгалзан үзэх ёстой. Хүний эрхийн нилээд одоо мэдрэмж шаардсан юм асуудлаа. За иргэний болон устрын эрхийн тухай олон улсын пактийн 19-ийн 1-ээр бол хүний үзэл бодлыг эрхчлөөг бол тунхаглан баталгаажуулсан. За мөн одоо тус пактийн 20 дугаар зүйлэр ямар тохиолдолд одоо хүний үйлс бодлыг эрхчлөөг хуулиар зохицуулах боломжтой гэдгийг бол зааж өгсөн байгаа юм. За алагчлан дайсагнцлах болон хүчирхийлэг өдөөн төрхөрдөг үнцрэг үйлсээр арьс үнцрэг болон шашинчлалаар үдсийн ядах байдлыг дэмжсэн аливаа ухуулгын сурчлагыг хориглоно гэж. А тэгвэл энэ цахим орчинд хүний эрх хамлах хууль маань яг энэ иргэний болон устрын эрхийн тухай пактийн 20 дугаар зүйлийн энэ агуулгатай ер нь одоо концепцийн хувьд нийцэж байгаа гэдэгт бол найдаж байна. За Монгол Улсын үндсэн хуулиар бол одоо хүний үзэл бодол, үнд сувсаа, эрхэлсэн ажил за тэгэд нийгмийн одоо бэлгийн чиг баримжаа, албан тушаал гэдэг энэ зүйлэр ялгуурлыг бол хориглосон байгаа. За харамсалтай нь энэ нийгмийн одоо сүлжээний олон одоо сугуудаар маш олон одоо бүлэг тодорхой одоо хохирогч одоо тухайлбал одоо хүчирхийллийн гэмт хэрэгт хохирсан этгээд нэр зурагтай ил явах. За эсвэл одоо нийгмийн одоо үндэсний цоох болон за мэрэгжлийн одоо болон бусад бэлгийн чиг баримжаа бүх иргэдийн эрхэнд халтсан мэдээлэл асарх явдаг. За энэний эсрэг чиглэсэн ингээ анхны зохицуулалтыг оруулж ирж байгаа нь зарчмын хувьд бол дэмжиж байна. За тэгтээ энэ нийгмийн сүлжээнд хүнийг хамгаалах хууль маань үзэл бодлоо илэрхийлэх эрхийг одоо хаачих вэ? Хин нэгэн одоо бүлгийнх нь эрх ашиг хамгаалахын үүднээс бусад одоо ардчлалын суур үндэс эрхчлөөгөө хаачихгүй байхад маш нарийн зохицуулалт хэрэгтэй байгаа. За ер нь бол олон улсад одоо энэ чиглэлээр хамгийн анхны зохицуулалтыг 2017 онд холбооны үндэс Герман улс батлсан. Тэгээд 2018 онд тэдний хууль хэрэгжиж ирсэн. Энэ бол амжилттай сайн явж байгаа. А тэгвэл энэ хуулийн дагуу одоо засгийн газрын хүлээх үүрэг хариуцлагууд хэр одоо нэмэгдэх вэ? За мөн одоо энэ хуулийг хэрэгжүүлэх явцад олон улсад нэлээ төгөмл хэрэгжиж буй хэвлэл мэдээллийн өөрийн зохицуулалт гэдгийг одоо хэр одоо дэмжиж урамшуулж өгөх вэ? Тухайлбал одоо зарим нэг судалгаас ингээ харахад нэр төрөн зөрчигдсэн эсвэл одоо хэвлэл мэдээлэл юм тухайн одоо сошиал контентоор үзэн ядуулсан гэдэг юм одоо хин нэгний одоо дайралд өртсөн хүн болвол ихэнхдээ тухайн сайт руу хүсэл гаргадаг. За сайт гэдэг юм тухайн сошиал сүлжээний одоо админ хариуцагч нь бол тухайн контент гэдэг юм тухайн комментиг одоо устгаж өгөх үүргээ зарим үедээ хэрэгжүүлдэггүй байгаа. За уг нь бол хэрвээ хэвлэл мэдээлэл маань өөрийн одоо зохицуултынхаа дагуу ёс зүгээ ингээд сахад явж байгаа тохиолдолд заавал ийм хууль шаардлагагүй байгаа. А тэгээд одоо зүгээр энэ хууль маань хэвлэл мэдээллийн байгууллагууд олон нийтийн оролцоо, иргэний нийгмийн оролцоог одоо сайхангаж болох шаардлагатай байна. Болж өгвөл хэвлэл мэдээллийн өөрийн зохицуулалтаар тэр хүний нэр төр талдсан, хин нэгний ялгарсан, хин нэгнийг одоо хүчирхийлд өдөөн төрхөрсөн гэдэг юм уу? Бага насны хүүхдийн садар саманд өрөөлөн дуудсан энэ контентуудыг өөрөө устгаж авах хэрэгтэй маа. А тэгж чадахгүй байгаа учраас яхаар гоо хууль орж ирж байгаа гэж бол харж байна. За тэгэхээр ийм хоёр асуулт байна. За ер нь бол энэ цахим орчинд одоо хүний гүзэн атсан, за гүтгэн дарамжилсан. За тэр байтугаа хүний амиа болоход төрсэн юм гэдэг төрүүд бол нэлээд гарч байгаа. Тэр энэ чиглийн судалгаануудад хэр хийгдсэн бэ? За энэ төслийг босруулах явцдаа хүний эрхийн чиглэлээр ажилт иргэний нэгэн байгууллагууд бол эрдэмтэд судлаачийн саллыг хэр авсан бэ? За хоёр дахь асуулт нь за ер нь энэ олон улсын энэ гол одоо медиа сошиал медиан томхон компаниудтай энэ хуулийг хэрэг гаргасны үр дүнд хэрхэн одоо төвшөлтэй ажиллаж чадах вэ? За бид нар за өчтөр хууль зүйн байгуулгын орны хуралдаж байгаараа хуралдаад мөнхцөг гишүүнийг хүнийхэн дэдроны дараа одоо сонгосон. За мөнхцөг гишүүндээ хүнийхэн дэдроны дараа сонгогдсон томилцсон явдалд улсын хурлын гишүүдийн хаан нэр өвнөөс бас баяр хүргэж амжилт хүсье. За. За одоо мөнхцөг гишүүний асуултанд учрал сайдар байлаа. За энэ хууль гарснараа хүний үг хэлэг үзэл бодлоо илэрхийлэх эрхчлөөнд ямар ч хязгаарлалт бий болохгүй. Яагаад гэхээр 5 дугаар зүйл дээр бол үг хэлэх үзэл бодлоо илэрхийлэх хүнийг үзэл бодлоо нь ялгуурлан гадуурхахгүй байхыг хуульчилж өгсөн зарчим дээр. Дээрээс нь зөрчилтөө контентуудыг ялгаж өгсөн. Зөрчилтөө контентууд дотор хүний үг хэлэх үзэл бодлоо илэрхийлэх
тэр асуудлыг ерөөсөө огт оруулаа. Ерөөсөө л зөрчилтөө контент гэж хатуу энэ нэг 11 залтыг тавьчихсан. Энэ 11 залтыг хүрээнд л ажиллана. Тэрнээс биш энэ өөрөө гимтрийг зөрчлийг хян шийдвэрлэх тэр шүүх хяналтын байгууллагын ажлыг хийх хөл биш учраас энэ урьдчилсан сэргийлүүлэх соён гэгэрүүлэх хөл учраас бид ерөөсөө л тэр контент нь өөрөө яг хүүхдийн бие махбод оюун санаа ёсортгон сөрөг нөлөө үзүүлж гэнэ үү? Хүчирхийл садар самууны сурталчилж гэнэ үү? Хүнийг занал хийлж гэнэ үү? Амиа орлоход урайлж гэнэ үү? Экстремист үйл ажиллагаа явуулахд нөлөөлж гэнэ үү? Террорист үйлдэл хийхийг сурталчилж гэнэ үү? Өдөөнд төрхөрж гэнэ үү? Цахим гадуурхлыг бий болгож гэнэ үү? Оюуны эмчийн эрхийг зөрчиж гэнэ үү? Гэмт хэрэг зөрчлийн үйлдлийн наривчлан зааварчилсан өдөөнд төрхөрсөн хандлага байна уу? Тэгэд мэдээлэл нийтлэгдсэн олон нийтийн сүлжээ нөхцөл шаардлага буюу тухайн олон улсын тэр үйлчлэгээ үзүүлэгч байгууллагын үндсэн стандартыг зөрчиж гэнэ үү гэдэг. Ерөөсөөл энэ хүрээндээ л явна. Энэ хүрээнээс салах юм бол энэ хуулийн асуудал гэхээсээ илүүтэйгээр тэр гэмт хэргийн ямар нэгэн бүрэлдэхүүнтэй бол хууль хяналтын байгууллага өөрөөсөө шийдвэрлэж явах. Дээрээс нь энэ хуулийн онцлог бол энэ хууль бүхэлдээ хэрэглэгчийг үүргэжүүлэх гэхээсээ илүүтэйгээр энэ бол засгийн газрыг үүргэжүүлсэн хууль. Төрийг үүргэжүүлсэн хууль шүү. Яагаад гэхээр энэ хууль батлагдсанаараа маргааш нь хэрэгжихээс илүүтэйгээр засгийн газрын л ажил болж байна. Олон улсын үйлчлэгээ үзүүлэгч байгууллагад арилжсан төхөөр төлөөлөгч газар байгуул баталгаажны дугуй утасны дугаараар бүрдэх. Тэр кибер төвөнд иргэдэд олон нийтэд арилжах нэгжээрээ иргэдийн санал хүсэлтүүдийг аваад хүний эрхийн зөрчилтөө контент гэвэл холбогдох байгууллагууд нь шилжүүлээ зөвх арга хэмжээнүүдийг авдаг. Энд дээр мониторингуудыг хийгээд ингээд хурдан хугацаанд иргэдийн эрх ашиг хамгаалах чиглэлээр ажиллаж идэг. Аль болох тэр садар самууны сурчилсан янз бүрийн контентуудыг илүү түгээхгүй байх үүднээсээ тэр зөрчилтөө контентуудыг хууль хяналтын байгууллагууд нь шилжүүлээд түр хугацаанд ч гэсэн тэр садар самуун одоо бэлгийн хүчирхийлэлийг сурталчлаад байгаа контентуудыг нь хэсэг хугацаанд ч гэсэн хязгаарлалт хийждэг. Тэр боломж нь зөвхөн цаад тэр олон нийтийн үйлчлэгийг үзүүлэгч нар авч хэрэгжих учраас. Аа тэгээд бид бол өнгөрсөн хугацаанд зөвхөн судалгаа гэвэл нэрээ одоо ер нь уншаад дуусахгүй их судалгаа байна. Тэгээд бид нар бол уншсан, судалсан, ажилласан 10 гаруй хуулийн төслүүдтэй холбогдуулаад маш их судалгаа хийгдсэн юм л. Тэр судалгаануудыг та бол одоо хүний эрхийн дэд хорооны даргын хувьд танилцахад бол одоо та хэдэн өдөр уншаад дуусахгүй их магадгүй сар жилээр унших тийм их судалгаа. За, мөгцсөг гүшүүн яг тодруулах юм аа. За, мөгцсөг гүшүүн тодруулж асаая. Энэ хуулийг баталснаар энэ манай Засгийн газрын зүгээс энэ олон улсын гол одоо үйлчлэг үзүүлэгч YouTube, за Twitter, Facebook гэд тэр компаниудтай хэр одоо амжилттай ажиллаж чадах вэ? За, Германы жишээгээр бол энэ 2018 оны 1 сарын 1-ээс хэрэгжээд зөвхөн эхний хагчилдаг гэхэд энэ одоо нэр дурдсан гол компаниудтай маш амжилттай ажиллаад тухайлбал одоо Facebook дээр 362, Twitter дээр 28,000, YouTube дээр 58,000, Google дээр 1,277 контентуудыг бол устгаж чадсан байлээ. Тэгэхээр одоо энэ хууль батлагдсанаар бид нар энэ гол энэ провайдер компаниудтай үнэхээр одоо амжилттай сайн ажиллаад цахим орчиндах одоо энэ үнэн ятсан үг хэллэг, за хүчирхийлэл, садар самуун, за үндэсний аль байдлын эсрэг энэ мэдээ контентуудыг одоо амжилттайгаар цахим орчныг одоо эрүүл болгох тийм эргэцүүлэн болом төвшил гарах уу? За, урчил сайд тодруулга тавилаа. Гомдол шийдвэрлэх механизм л энэ хуулиар бий болно. Тогтцоотой болно. Тэр нь гэм талхлын шинжтэй бол кибер аюулгүй байдлын зөвлөлийн дэргэд байгаа тэр нийтийн төв, үндэсний төв өөрөө хариуцаа тэр гэм талхлыг бууруулах чиглэлээр бол ажиллана гэдгээрээ онцлогтой. Дээрээс нь бид бол өнгөрсөн хугацаанд тэр сүлжээ үйлчлэгээний үзүүлэгч нартаа бол хэд хэдэн уулзалт хийсэн учраас дотоодын хууль тогтоомжоо баталчаад тэгээд дараагийн харилцаануудыг яриад явна гэж байгаа. Цаанаасаа барьж байгаа стандартуудыг нь л ерөнхийдөө бас хуульд нэлийн тусгай зөвлөмжүүдийг бол авсан учраас дэвшил гарна л гэж ингэж үзэж байгаа. Тэгэхээр энэ хуулийн онцлог бол иргэдийг нэг их тийм үүргэжүүлэх тийм хууль ерөөсөө биш. Ерөөс бараг тийм зөвхөцөл байхгүй. Энэ бол яг төрийн үүрэг талдаа илүү одоо тодорхой болж байгаа. За, сүүлд бол энэ манад одоо 2.8 сая хэрэглээд байгаа. Жишээ нь тэр олон нийтийн үйлчлэгээ үзүүлэгч нарын нэг байгууллага Facebook компани гэхэд бол ингэж хэлсэн. Монгол хилтэй хүмүүс бол бид нар ажилд аваад ажиллаулж байгаа. Төрөн бос одоо Мөнхбаатар дарга хэлж байна. Нэг Монгол хилтэй хүмүүс тухайн компани ажилд аваад ажиллаулж байгаа. Та нар үнэхээр аль биесэн харилцах суугаар гэх юм бол манай тэр Монгол хилтэй Монгол залуучууд манад ажиллаж байгаа. Тэр хүмүүс чинь
тэр гомдол маргааныг чинь шийдвэрлээд ингээд та нартай харилцаад явхад бүрэн болцоо. Бид өөрсдөө шийдэх гээд манлайлал үзүүлээд тэгээд бид ингээд монгол хүн хүртэл ажилд аваа та нартай харилцах гэхээр та нар ч одоо хаа хамаагүй захитлвчдэг. Яах гээд байгааг мэддэггүй. Хэн харилцаад байгаа нь ч ойлгомжгүй. Ямар суугаар дамжих гээд байгаа нь ч ойлгомжгүй. Ийм байдалтай байна. Дээрээс нь монгол улсад бид нар бүр аль бие усны тэр итгэмжлэгдсэн факт чек гээд байгуулгыг хүртэл байгуулцаа. Наад хүмүүст тэгээ та нар харилцаач. Бид нартэй ингээд нягт ажиллах юм бол манай одоо энэ Facebook орчинд бол дэвшлүүд гарнаа гэдгийг бол хэлсэн. За, цэндийн сандаг өчрөгшин асуултаа асууя. За, баярлалаа.